Байна минийхөө. Оо ээж. Кино үзсэн чинь Univision хаагдсан байна. Оо би уг нь аавын төлөөрөөгээ явуулсан юмсан. За ээж нэргээд яри. Байна уу? Байна. Хэмбэ. Юу хэмбэ гэж? Алтан гэрэл мөн үү? Мөн байна. Хэмбэ. За маяглаад агараа. Эхнэр чинь байна. Оо дугаар харагдах болчихсон байна шүү дээ. Би чамаа утасныхаа төлбөрийг гэрийн Univision-ийнхээ төлбөрийг төлчөөрөө гэд ахчаа. Харин би харих цамаараа төлөё гэж бодчихлаа. Оо энд Unitel-ийн киоск машин байна. Өгш нь өөрөө төлчих үү? Unitel киоск ашиглан төлбөрөө төлөхөд илүү хэлбэр боллоо. Unitel